Сайн байцгаана уу хүүхдүүдээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхээ хичээлдээ хүүхдүүдэд идэвхтэй сайхан оролцоорой. За одоо багш нь та нарт нэг өгүүлбэртэй бодлого хэлж өгье. Дэлгэр мянган төгрөгтэй байв. Түүнийхээ 11 хэсгээр харандаа, 135 хэсгээр үзэг, мянганы 250 хэсгээр дэвтэр авав. Харандаа, үзэг, дэвтэр нь дэлгэрт байсан мөнгөний ямар хэсэг болох вэ гэдгийг одоо бүгдээрээ бичиж тэмдэглэе. За хүүхдүүдээ, дэлгэрт байсан мөнгийг хэрвээ мянган хэсэг гэж бодох юм бол одоо энэ бодлогыг бодохын тулд бүгдээрээ шугамаа ашиглая. За бодлого бодохоос өмнө бүгдээрээ энэ харьцаагаа сайн санаарай. 1 метрт 10 дециметр, 1 метрт 100 см, 1 метрт 1000 мм байдаг гэдгээ санаарай. Яагаад энийг санах ёстой вэ гэхээр бид энэ 1 метрийн хэмжээтэй шугамыг би 10, 100 бүр цаашлаад 1000 жижиг хэсэг гэж бодох юм бол энэ шугамыг ашиглаж байгаа гэсэн үг хүүхдүүдээ. За тэгвэл харандааг 10-ны 1 хэсгээр авсан тийм үү хүүхдүүдээ. За үзгийг 100-ны 35 хэсгээр авсан. За тэгвэл дэвтрийг 1000-ны 250 хэсэгтэй тэнцэх мөнгөөр авсан гэж бодох юм бол энгийн бутархаагаар ингэж тэмдэглэн тийм ээ хүүхдүүдээ. За тэгвэл хүүхдүүдээ 10-ны 1 хэсгийг шугам дээрээ тэмдэглэе. 10-ны 1. За энэ байх нь. За тэгвэл дараагийн 100-ны 35 нь энд 100 хэсэг байгаа гэж үзэх юм бол 35 хэсэг маань энэ байх нь. За тэгвэл 100-ны 35-ыг ингэж тэмдэглэх нь. За мөн энэ шугамд 1000 жижиг хэсэг байгаа гэж үзэх юм бол 250 гэдэг маань энэ тэмдэглэгдэх ёстой. Одоо бүгдээрээ энгийн бутархаагаа шугам ашиглаж тэмдэглэлээ. Энэ энгийн бутархааг арвтын бутархаагаар яаж тэмдэглэдэг юм болоо? За тэгвэл энэ энгийн бутархааг арвтын бутархаагаар тэмдэглэх тухай хичээлийг өнөөдөр үзнэ. Тэгэхээр өнөөдрийн хичээл маань арвтын бутархай мөн түүнийг уншиж, бичих, жишиж ирэмблэх хичээлээ үзнэ. За одоо тэгвэл хүүхдүүдээ бүгдээрээ багштайгаа хамтраад энгийн бутархаагаа арвтын бутархайд шилжүүлье. За хүүхдүүдээ сайн анхаараарай. 10-ны 1. За 10-ны 1 гэдэг маань нэг бүхэл хэсгийг 10 хуваасны 1 учраас нэг бүхлээс бага байх ёстой. Тэгвэл нэгээс бага бүхэл тоовол тэг бүхэл. За бүхэл гэхэд тоогоо бичээд цэг тайна. 10-ны 1 гэхээр цэгийн ард 1-ийг бичнэ. За энэ тоог бид нэр уншихдаа тэг бүхэл 10-ны 1 гэж уншина. За тэгвэл 100-ны 35-ыг яаж бичих юм бол хүүхдүүдээ? За тэгвэл мөн 100-ны 35 маань нэг бүхлээс бага учраас тэг бүхэл 100-ны 35. 100-ны гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр 100 хуваартай энгийн бутархай учраас 100-ны 35 буюу цэгийн ард 2 тоо бичигдэх ёстой. За тэгвэл энийгээ бид арвтын бутархаагаар тэг бүхэл 100-ны 135 гэж уншина. За дараагийн тоо 1000-ны 250 гэсэн бутархайг арвтын бутархаагаар тэг бүхэл 1000-ны 250 гэж
Ингэж бичнэ. Энэ 10-ын бутархаагаа тэг бүхэл 1250 гэж унших ёстой. Тэгэхээр хүүхдүүдээ бүгдээрээ сая энгийн бутархайг 10-ын бутархаад шилжүүлэх арга үзлээ. Одоо бүгдээрээ багштайгаа нийлээд энэ бутархаагаа дахиад нэг уншъя. Тэг бүхэл 11. Тэг бүхэл 135. Тэг бүхэл 1250 гэж унших ёстой хүүхдүүдээ. Эндээс хажиглая. Бүгдээрээ бичсэн бутархаад байгаа ажиглаар хүүхдүүдээ. Тэгвэл ер нь 10-ын бутархаа гэж юу хэлэх ёстой юм болоо? Хуваарьт байгаа тоогоо ажиглаараа 10, 100, 1000 гэсэн хуваарьтай энгийн бутархайг 10-ын бутархай гэж нэрлэдэг юм байна шүү хүүхдүүдээ. За одоо тэгвэл бүгдээрээ тэг бүхэл 1250 гэдэг тоон дээр ажиллая. За тэхийн тулд бүгдээрээ тэг гэдэг тоо ямар орон илэрхийлж гин. За тэгвэл энэ маань тэг гэдэг маань бүхэл хэсгийг тэмдэглэдэг юм байна. Бүхэл. Бүхлийн дараа цэг тавих ёстой. Бутаргаан хэсэгт энэ 2 гэсэн тоо маань 10-ны хэсгийг тэмдэглэдэг. 5 гэсэн тоо маань энэ тоон дээр 100-ны хэсгийг тэмдэглэж байгаа шүү хүүхдүүдээ. 1000-ны хэсэгт байгаа тэг маань 1000-ны хэсгийг тэмдэглэх юм бэ. Одоо тэгвэл бүгдээрээ дахиад уншъя. Дахиад анхаарч байгаарай. Энэ тоогоо уншъя. Тэг бүхэл 1250 гэсэн тоо байх. За тэгвэл 10-ын бутархаа маань бүхэл ба бутархай хэсгээс бүрддэг байна. Гэхдээ бүхэл буюу 10-ын бутархайг юугаар заглах нь вэ? Цэг тавь загладаг байна хүүхдүүдээ. За тэгвэл одоо бүгдээрээ багштайгаа хамтраад нэг бодлого бодъё. Багш нь уншиж өгье. Сайн гарлаа чагнаж агараа. Заяа, хулан, анар, нар, тууз, хаачлав. Анар 1 метрийн 10-ны 1 хэсгийг, заяа 100-ны 50 хэсгийг, хулан 1000-ны 650 хэсгийг хаачилжээ. Тэгвэл одоо бүгдээрээ мөн энэ бодлогыг бодохдоо 1 метрийн хэмжээтэй байгаа шугамаа ашиглая шүү хүүхдүүдээ. Багш нь энийг энгийн бутархаагаар бичье. Заяа 1 метрийн хэдтэй тэнцүү гэсэн хүүхдүүдээ 100-ны 50 хэсэгтэй тэнцүү хаачсан. Хулан 1 метрийн 1000-ны 650 хэсэгтэй тэнцэх хэмжээгээр хаачилсан тоо. Анар 1 метрийн 10-ны 1 хэсгийг хаачилжээ. Хүүхдүүдийн хаачилсан тууз багш нь энд байна. Энэ бол заяагийн хаачилсан 100-ны 50 хэсэг. 100-ны 50 хэсэг. За хараарай хүүхдүүдээ. Бид энэ шугамаа ашиглана 100 см байгаа учраас заяагийн хаачилсан тууз үнэхээр хэд байсан бэ нөө? 100-ны 50 хэсэгтэй тэнцүү нь харж байна уу хүүхдүүдээ? 100-ны 50 хэсэгтэй. За тэгвэл заяагийн туузыг багш нь тавьчих. Хулан маань 1 метрийн 1000-ны 650-тай тэнцүү тууз хийчихсэн. Үнэхээр 650-тай тэнцэж байна хараарай хүүхдүүдээ. 650 гэдэг маань юу гэсэн үг лээ? Энэ шугамн дээр 1000 мм байгаа гэж тооцох юм бол энд 65 см маань 650 мм-тэй тэнцүү гэсэн үг. За тэгвэл энэ багш нь энэ туузаа тавьчих. Анар маань 1 метрийн 10-ны 1-тэй тэнцүү туузыг хаачилсан. Тэгвэл 1 метрт 10 дециметр байдаг учраас хүүхдүүдээ хараарай. 10-ны 1 гэдэг маань
Хэмжээгээс хараарай хүүхдүүд ээ. Үнэхээр энэ маань яасан бэ нү? 10-1 гэсэг нь мөн байж тийм ээ. За одоо хүүхдүүдээ сайн ажиглаад хараарай. Багш нь энд хүүхдүүдийн хаажилсан тууцыг энгийн бутархаагаар бичсэн байгаа. Тэгэхээр одоо бүгдээрээ энгийн бутархааг 10-ын бутархаагаар илэрхийлье. Энэ хүүхдүүдийг хаачилсан тууз маань 1 м хүрэх лөө? Хүрэхгүй шүү дээ. Тэгэхээр 1 м-ээс бага буюу тэг бүхэл гэж бичигдэх ёстой тийм ээ. Тэг бүхэл 150. За гэж бичигдэнэ. За хулангийн хаачилсан тууз нь мөн тэг бүхэл 1650 гэсэн. Анарын хаачилсан тууз маань тэг бүхэл 10-1 гэсэн 10-ын бутархаагаар илэрхийлэгдэж байна тийм ээ хүүхдүүд ээ. За одоо бүгдээрээ хараарай. Туузнуудаа сайн ажиглаарай хүүхдүүд ээ. Хамгийн урт эсвэл хамгийн бага тууцтай хүүхд нь хин юм бол зэт. Хамгийн урт тууцтай нь хулан байсан байх. Хамгийн бага нь анар. За тэгвэл энэ 3 тууцаа бүгдээрээ хэмжээнд та нарт харагдаж байгаа учраас тууцаа жишээ. Уртын жишээ гэсэн үг шүү дээ. За тэгвэл хамгийн урт тууцтай нь хэн байсан байх нь вэ те? Хулан. За тууцан дээр жишээ. Анарын тууц хамгийн бага учраас ингээд тэмдэглэж. За одоо тэгвэл бид нар хүүхдүүдийн хаачилсан тууцан дээр 10-ын бутархаагаа жишлээ шүү дээ. За тэгвэл одоо тоон дээр жишээ. Тоогоос ажиглаар хүүхдүүдээ. За үүнийг жишгтээ эхлээд харъя. Бүх бутархаагаар юм. 3 тооны маань бүхэл ямар юм? Ижил байна. За тэгвэл бүгдээрээ тэг бүхэлтэй учраас бүхэл тэнцүү байвал 10-ны хэсгээ жишнэ. За 10-ны хэсгэд энд 5 байна, энд 6 байна, энд 1 байна. Их тоотой бутархаа их байх ёстой тийм үү? Тэг бүхэл 1650 их байх. Мөн хамгийн бага нь анарынх учраас гэж жишин тийм ээ хүүхдүүд ээ. Одоо тэгвэл бүгдээрээ сая 10-ын бутархаагаа жишиж үзлээ тийм ээ. За одоо тэгвэл энэ 3 бутархааг яаж ирэмблэх юм болоо? Ирэмблэн гэж юу юм бэ? Ирэмблэн гэдэг маань ихээс бага руу, багаас их рүү дараалуулж бичгийг хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бүгдээрээ энэ хамгийн бага анарын тууцны хэмжээ эхэлж бичигдэн тийм хүүхдүүд ээ. Дараа нь заяагийн тэг бүхэл 150 гэсэн хэмжээтэй учраас бичигдэнэ. За дараагийн дугаарт хамгийн урт хэмжээтэй байсан хулангийн тууцны хэмжээ бичигдэх юм байна хүүхдүүд ээ. Одоо бүгдээр энийг унш. Тэг бүхэл 11, тэг бүхэл 150, тэг бүхэл 1650 гэсэн тоонууд бичсэн байна хүүхдүүд ээ. Энэ тоо маань энэ дарааллыг багаас их рүү бичиж байгаа дарааллыг юу гэж хэлэх вэ хүүхдүүд ээ? Өсөх хэрэмбээр бичих гэж хэлнэ. Тэгвэл их тооноос бага тоо руу бичгийг буурах эренбээр бичнэ гэж хэлдэг. За бид сая 10-ын бутархааг жишиж эренбэлж сурлаа. Тэгвэл бүгдээрээ дахиад 10-ын бутархаа гэж юу вэ гэдэг тухай дахиад нэг уншчихъя. 10, 100, 1000 гэх мэт хуваартай энгийн бутархайг 10-ын бутархай гин шүү дээ. За үүнийгээ сайн санаарай. Бүгдээрээ дараагийнхаа ажилд
Аравтын Бутархан орон ангийн хүснэгтэд бичсэн тоо ба бичвэрүүдийг ажиглаад хүснэгтэд гүйцээж бичээрэй. Эхний тоогоо бүгдээрээ уншия. Багштайгаа хамтраад хэлээрэй. Бүхлийн хэсэг Бутархан хэсэг 2 сайн ажиглаж хүүхдүүдээ. 245 бүхэл 134. Дараагийн тоо 4 бүхэл 1090 гэсэн тоо байна. Дараагийн тоогоо хараараа хүүхдүүдээ. Бүхлийн хэсэг тэг байна. Тэг бүхэл 1200. Тэг бүхэл 10-2 гэж гарсан байна ард нь. Яагаад хүүхдүүдээ энэ тэг бүхэл 1200 бичих унших хоёр дээрээ өөр болцсон юм болоо. Ажиглаж байгаараа хүүхдүүдээ. Дараагийн тоо 5 бүхэл 10-ны тэг гэсэн тоо байна. Гэтэл бичихтэй 5. Уншихтаа бас 5 бүхэл гэсэн байна. Бусдаас арай өөр байгааз. Тэгвэл хүүхдүүдээ Бутархан хэсгийн сүүлд орших тгийг орхиж болдсон бэ. Тэгэхээр саяны 5 бүхэл 10-ны тэг гэдэг маань тэг нь орхигдоод юу болсон бэ нү? 5 бүхэл болсон юм биш хүүхдүүдээ. За тэгвэл саяны тоо чинь тэг бүхэл 1200 маань юу болсон бэ? Тэг бүхэл 10-2. Харин 4 бүхэл 1090 гэсэн тоо маань 4 бүхэл 109 гэдэг тоо болжээ хүүхдүүдээ. Тэрээ энэ дүрсийг сайн ажиглаараа хүүхдүүдээ. Энэ дүрсэд маань 100 ширхэг жижиг дөрвөлжин байгаа. За тэгвэл энэ 100 ширхэг дөрвөлжин байна гэдэг маань 100-ны 100 хэсэг буюу 1 хэсэг гэж байгаа. 1 хэсэг юу? 1 бүхэл гэсэн үг. За тэгвэл энэ будсан хэсгийг тоолъё бүгдээрээ. За тоолж байгаараа гэж та. За энд бол 100-ны 75 хэсгийг будцсан байгаа. Тэгвэл хүүхдүүдээ 100-ны 25 хэсэг нь яагаагүй будагдаагүй байгаа гэсэн үг тийм үү? За тэгээд бүгдээрээ энэ энгийн Бутархаа жишээ. Ижил хуваартай Бутархааг жишгтэй яах ёстой? Хөртөөрийн их нь их байх ёстой тийм үү? За тэгвэл хүүхдүүдээ энэ будагдсан дүрс маань 100-ны 37 байгаа учраас Аравтын Бутархаагаар илэрхийлэхдээ тэг бүхэл 100-ны 37. Будагдаагүй хэсэг нь хэд юм болоо? Зүйтэй. Тэг бүхэл 100-ны 63 бахна. Бутархаагаа жишээ. Энэ Бутархаа тэг бүхэл 63 нь их юм байна. Будагдсан дүрс маань 1, 2, 3 гэхээр 3 30. 30 хэсэг нь будагдсан учраас тэг бүхэл 100-ны 30. Тэгвэл будагдаагүй хэсэг нь хэд вэ хүүхдүүдээ? Тэг бүхэл 100-ны 70 хэсэг нь будагдаагүй. За одоо Бутархаагаа жишээ. За тэг бүхэл 100-ны 70 нь их юм байна. Хүүхдүүдээ багш нь та нарт Монгол орны үзэсгэлэнт нууруудын гүний дундчийг хэлж өгөн та нар гүний дундчийг эренбэлж бичиж хүүхдүүдээ. Увс нуурын гүн 11 бүхэл 19 м байдаг гэж. Хөвсгөл нуурын гүн нь 137 бүхэл 19 м. Харин хяргас нуурын гүн нь 46 бүхэл 19 м. Тэлмэн нуурын гүн нь 13 бүхэл 18 м. Харин тэрхийн цагаан нуурын гүн нь 6 м. Хар ус нуурын гүн нь 2 бүхэл 12 м байдаг хажээ. За тэгвэл энийг та нар хүүхдүүдээ эхээс нь бага руу эренбэлж бичээрэй.
За тэгэхээр хүүхдүүдээ энэ нууруудын хамгийн гүн нуур нь хөвсгөл нуур юм бэ, тийм ээ? Харин хамгийн гүйхэн нуур нь хар ус нуур юм бэ шүү хүүхдүүдээ. Тэгэхээр хүүхдүүдээ бид өнөөдөр хичээлээрээ 10-ын бутаргааг унших, бичих, жишиж жирэмплэх тухай үзлээ. Мөн энгийн бутаргааг 10-ын бутаргаад шилжүүлэх, 10-ын бутаргааг энгийн бутаргаад шилжүүлэх тухай дасгал даалгавруудыг ажиллаа. За хүүхдүүдээ гэртээ та нар Монгол орны гол мөрний тухай мэдээлэл цуглуулж, урт ба гүний хэмжээг жишиж жирэмлээд бяцхан тэмдэглэл бичээрэй. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа.